Эрүүгийн хуулийн 166-гийн 2 болон 166-гийн 3 зааснаар татвараас зайлсхийсэн мөнгө угаасан хэрэгт дээрх этгээдүүдийг буруутган Монгол Улсын шүүх алах төгсөн. Гадны хөрөнгө оруулалтыг үргээсэн шийдвэр байсан уу үгүй юу гэдэг дээр сошиал ертөнцид монголчууд хоёр талцсан. Тэгвэл ерөнхийлөгч Жастин Капло болон ерөнхий менежер нарт оноосон ялыг уучлсан юм а. Хэрэг хариуцагч болж байсан этгээдүүд өнөөдөр харин Монгол Улсын хилээр гараад явчихсан. Нэг жилийн хугацаанд Subscobisense компани 35.2 тэрбум төгрөгнөөсөө төлөх биш, харин шүүхэд буцаагаад гомдол гаргачихсан явж байх юм. Буруутай гэж үзэгдсэн гэмт хэргийг бол үйлцэн гэдгийг хүлэн зөвшөөрсөн, оногдуулсан ял шийтгэлээ бол хүлэн зөвшөөрсөн, за харин эргээд энэ одоо ял шийтгэлээс минь уучлаад өгөөч гэдэг агуулгаар хүсэлт гаргаж шийдвэрлүүлж байгаа юм үйл ажиллагаа. Тэгэхээр энэ татвар нь төлөгдөхгүй байгаа асуудлыг бол Жастин Капла гэдэг хүнтэй холбоосоо илүүтэйгээр тэр хуулийн этгээдтэйгээр холбож асуудлыг тавих хэрэгтэй. Тэр хуулийн этгээдийн хөрөнгө нь хураах хэрэгтэй, эрхүүдийн хураах хэрэгтэй. Тийм байдлаар улсын төсөв татвараа төлбөрүүлэх боломжууд нь бол байгаа байх л гэж бодчих. Уг нь бол Монгол Улсын ерөнхийлөгч гадны иргэдэд уучлал үзүүлсэн болохоос гадны компанид уучлал үзүүлээгүй. 35.2 тэрбум төгрөгөөр өнөөдөр 35 цэцэрлэг барьчих мөнгө гэдгийг хэлэх нь зүйтэй. Ерөнхийлөгч өөрөө жиргээгэрж үнийгэ баталж байла. Уучлал үзүүлснээр Жастин Капланар Гимбрута гэдгээ хүлэн зөвшөөрсөн үйл юм а. Эргээд сануулхад төрийн тэргүүн хүн шийдвэр байла. Монголоо хараалгаа суух уу, өөрийгөө хараалах уу? Монголоо бодох уу, өөрийгөө бодох уу? Монголдоо би хайртай гэж байла. Хайрлаад байгаа Монгол өнөөдөр 35 тэрбум төгрөгч нэг шаарлалтаа байгаа юм а. Өнөөдөр шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар энэ асуудал бодтой хариултыг одоо хүртэл өгч чадахгүй байна. За, Монгол улсад онцгой хэмжээний хохирол учруулсан Subscobisense компани гүйцэтгэх захирал Жастин Каплатай холбоотой хэрэг шүүхээр шийдэгдээд 1 жилийн хугацааг өнгөрч байна. За, тэгвэл энэ хэргийн гол эзэн холбогдогч Монгол улсын ерөнхийлөгчөөс уучлалт хүснээр за энэ хэрэг дээр ял зэмлэлхэн өнгөрсөн юм. За, тэгвэл 35 тэрбумын хохирлыг Монгол улсад төлөх хуулийн этгээд нь Subscobisense компани болж хувирсан. За, тэгвэл шүүхийн шийдвэр гараад 1 жилийн хугацаа өнгөрсөн байхад Subscobisense компаниас Монгол улсад төлөх 35 тэрбумыг одоо хүртэл төлөөгүй гэсэн юм мэдээлэл байгаа. За, шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газраас нийслэлийн шийдвэр гүйцэтгэх албанд энэхүү хэргийн материалыг шилжүүлсэн. За, материал шилжигдээд бүтэн сарын хугацаа өнгөрж байхад ямар ч үйл ажиллагаа хийгдээгүй. За, энэ талаар холбогдох албан тушаалтнаас тодруулга авах гэсэн боловч хариулт өгөх боломжгүй гэлээ. Сангийн яам руу албан тоо дэлгэжгээд хариу хүлээгээд суугаа гих тайлбараас өөр зүйл бидэнд өгөөгүй. Одоогийн байдлаар Subscobisense компанид хариалагдах барилгуудыг битүүмжилсэн байгаа гэдэг мэдээллээс өөр бодтой мэдээлэл алга байна. Тухайн үед ерөнхийлөгч үзүүлсэн уучлал нь үдээ олоогүй шийдвэр байсан гэж цахим ертөнцид шуугиж байв. Одоо хүртэл мөнгө орж ирэхгүй байгаа шалтгаан нь тэгвэл юу вэ? Байшгийгэл өршөөд үзүүлдэг, байшгийгэл уучлал үзүүлдэг. Тэгээ энэ юм чи одоо нөгөө татвар төлөгчдийн чи ийм юм дасан цогцгоор оруулах гэдэг шүү. Би бол хууль чууны хувьд бол энэ талаар явуулсан сая энэ засгийн газар болон улсын хурлын өнгөрсөн хугацааны улсын хурлын тийм ээ энэ бодлогыг бол би одоо эсэргүүцдэг хүн. Хямралын эдийн засаг эд нүүрлчгэд байгаа энэ цаг үед 3 тэрбумч хэрэгтэй байгаа засгийн газрын тэргүүн учралтга. Энэ л цаг үед Монголын хуулийг гуйл олгож татвараас зайлсхийсэн мөнгө угаасан гэдгээ хүлэн зөвшөөрсөн гадны байгууллага шүүхэн шийдвэрийг биелүүлэх нь зүй ёсны шаардлага. Тэгвэл хууль өмгөөлөгчдийн зүгээс Монгол Улсын шүүхэн шийдвэр хэрэгждэг байх учиртай гэдэг байр суурийг баттай илэрхийлж байгаа юм. Үйл явдал хэрхэн үргэлжилж холбогдох байгууллагууд бодиттой ямар шийдвэр гаргаж байгааг иргэн сурвалжлан хүрэх болно.